тос баг байсан нөхцөл яадаг вэ гэхээр энэ дотор касч дотор нь тосны хэмжээ зааж идэг хэмжээг эцсийн хэмжээг зааж идэг хязгаарлагч байдаг. Энээс доошо байвал энэ хотны торопны шүүр хийс орох магадлал өндөр байдаг. Хийс орно гэдэг нь энэ тосороо 100% сорогдож ноцос руугаа гүйж явах хэвээр тос нь дундаа хийтээс сорогдно. Хийтээс сорогдсоноор автодоротны энэ дисэг болон мөвтнүүд дээр очиод шахалтын даралт нь багасж очиж байгаа. Тос багдах юм уу, тос хороотны шүүр бохирдож тос солиог удаа явснаас бохирдоод бөглөрсөн нөхцөл энэ дискэн дээр ирж байгаа тосны даралт багасж ирж байгаа. Энэ тосны даралт багасна гэдэг нь энэ тосны даралтаар шахагдчих хэвээр ид ангууд шахагдаж чадхаа байгаад үүнээс болоод энэ хий эргэлт явж эхэлж байгаа. Хий эргэлт явагдана гэдэг нь энэ дискнүүд хоорондоо үрлцээд одоо шатна гэж ярьдэн дөө. Үрлтийн үснээс болоод энэ цаасан дискнүүд бүгд шатаад бүр нэнгэрхийг ярьж байгаа. Үүнээс болж энэ диск нэнгэрнэ гэдэг нь автомат ороо урагшаага явах байна гэсэн үг. Энэ өөрөө нисэх хэмжээ дамжаатай яг таарсан ид ангууд байдаг.